Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Дорнод аймгийн 11-р сургуулийн бага ангийн зах аргын нэгдлийн үлгэрийн номоо өөрөө бүтээн арга зүйгээ танилцуулъя. Сонсоод ойлгосноо ярих чадварыг үлгэрийн номоо өөрөө бүтээн арга зүйгээр хөгжүүлнэ. Оршил хэсэгт зураг 1 дээр үргэлж асуултын тэмдэг толгойд нь байдаг, ном уншдаг, бусдыг хүлээцтэй сонсдог, ярих чадвар сайтай, өөрийгөө зөв илэрхийлдэг, эерэг хандлагатай, сурах арга барилыг зөв эзэмшсэн, сурах тэмүүлэлтэй гэж үзэж байна. За зураг 2 нь анхаарлын тэмдэг. Үргэлж анхаарлын тэмдэг толгойд нь эргэлдэж байдаг, ярихаас айдаг, ичдэг, сэтгэх чадвар сул, темпераментийн хувьд нэлээд холиг шинж давмгайлсан байдаг. Тэгэхээр бид асуултын тэмдэг байх уу, анхаарлын тэмдэг байх уу гэдэг асуудал үүсэж байна. Судалгааны үндэслэл. Дэвшилтэт технологи, цахим орчин, өдөр бүр хурдцтай хөгжихийн хэрээр том хүмүүс болон суралцагчдын дунд амьд гаралцаа үүсэхгүй байгааг хэн хэнгүй ойлгож мэдэж байгаа. Үүнээс үүдээд томчууд бид хүүхдүүдтэйгээ төдийлөн ярилцахгүй, ойлголцохгүй, тэдний хүсэл мөрөөдөл юу сонирхож буйг нь мэдхгүйгээс болоод бусдыг хүлээцтэй сонсоод ойлгосноо чөлөөтэй илэрхийлэх чадвар өдрөөс өдөрт суларч байгаа нь хичээллэх буюу суралцагчтай ярилцах явцад анзаарэгдсэн. Тиймээс бид дараах тандалтын судалгааг авсан. Судалгаа авсан байдал төлөвлөгөө боловсруулж удирдамжийн дагуу судалгаагаа авсан. Судалгааны шалгуурыг өөрийгөө илэрхийлэн ярих чадвараа бусдыг хүлээцтэй сонсох чадвар гэсэн 2 шалгуур үзүүлэлтээр авсан байгаа. Сонсоод ойлгосноо ярих чадварыг үнэлэх тандалтын судалгаа бусдыг хүлээцтэй сонсож ярьж чаддаг сурагч. Асуулгын хүрээнд 2-оос 5 дугаар ангийн 168 сурагчдыг бусдыг хүлээцтэй сонсож чаддаг хүүхэд, асуулгын хүрээнд хангалттай үнэлэгдсэн 39, сайн үнэлгээтэй 29, дунд зэрэг үнэлгээтэй 21, хангалтгүй 3% үнэлэгдсэн байна. 2-оос 5 дугаар ангийн 168 сурагчдын өөрийгөө илэрхийлэн ярьж чаддаг хүүхэд асуулгын хүрээнд хангалттай үнэлэгдсэн 39%-тай, сайн үнэлэгдсэн 37%-тай, дунд зэрэг үнэлэгдсэн 19%-тай, хангалтгүй 5%-тай үнэлэгдсэн байна. Энэхүү судалгаанаас үзэхэд сурагчдыг зайлшгүй сонсоод ойлгосноо ярих чадварыг нэмэгдүүлэх шаардлагатай гэдэг дүгнэлтэд хүрсэн. 2-оос 5 дугаар ангийн сурагчдад ном унших, аливаа зүйлийг сонсоод ойлгох хэрэгцээ шаардлага тулгараад байсан. Үлгэрийн номоо өөрөө бүтээн арга зүй маань эхлээд үлгэрээс сонсно, сонссон үлгэрээсээ асуулт асууна, үлгэрээр ном бүтээн, цоврал зургийг ажиглан ойлгосноо бичнэ гэсэн дарааллаар явагддаг. Хэрэгжүүлсэн үйл ажиллагаа 1-ээс 5 дугаар ангийн дунд зохион байгуулсан энэхүү үйл ажиллагаагаа үлгэрийг сонсгоно, үлгэрийн үйл явдлыг зургаар илэрхийлнэ, 11-р сургууль уншигч сонсогч хүүхдийн пэйж группт байршуулдаг. 3-аас 5 дугаар ангийн дунд энэхүү үйл ажиллагаагаа мөн адилхан үлгэрийг сонсгоно, сонссон үлгэрээр ном бүтээж асуулт асууж ярилцсан дүрийн тоглолт хийх чадварыг нь хөгжүүлдэг. Үйл ажиллагааг зохион байгуулсаны хүрээнд хүрсэн үр дүнгээ танилцуулъя. 1-р ангийн сурагчид маань сурагчдын ойлгон ярих чадвар нь 24%-аас 56% болж агсан. Үүний үр дүнд сургуулийн хэмжээнд жил бүр зохиогддог уран жиргээ наадамд 1 ангийн сурагч C83 дугаар барьж алгарсан. 2 дугаар ангид үлгэрийн үйл явдлыг зургаар илэрхийлэх бичих чадвар нь 25-аас 67% болж нэмэгдсэн. Үр дүн нь 2 ангийн сурагч Туяа цэцэг багштай баярлалаа захидал бичих улсын уралдаан 3 дугаар байрш эзэлсэн. 3 дугаар ангийн ангиудын дунд сурагчдын ойлгон унших, ихтер ажиллах чадвар 25-аас 64% болж агсан. Үүний үр дүнд уран жиргээ уран уншлагын наадамд
3 ангиас сурагч мөн гот сургуулийн хэмжээнд тэргуун байр ажиллаж аймгийн уралдаанд амжилттай оролцсон. 4-5 дугаар ангиудын дунд сурагчдын ойлгон унших, өөрийгөө илэрхийлэх чадвар нь 25-аас 65% болж агсан. Үүний үр дүнд сурагчид багаар ажиллах, дүр туврах, бүтээх, асуулт зохиох чадварууд нь нэмэгдсэн. 7 хоногийн 5 дахь өдрийн 1-р цаг дээр үлгэрийн номоо өөрөө бүтээвэл ажиллагааг зохион байгуулж, хэвшснээр сурагчдын ойлгон унших, ярих чадварыг нэмэгдүүлэн ажиллаж байна. Эдгээр үр дүн гарснаар бид сайн туршлага буюу бүтээлч уншлага гэж үзэж байна. Үүний үр дүн нь асуултын сан 200, эсхийн ном нь 30, цаасан ном нь 150, цахим үлгэр нь 50 болсон байна. Бид бүхэн гарсан үр дүнгээ ахиулахын тулд үр дүнгээ тохижруулахаар хийсэн алхмаа танилцуулъя. 7 хоногийн 5 дахь өдөр үлгэрийн номоо өөрөө бүтээ, уншлагын цаг, жүжигчлэн тоглолт, эсхийн ном бүтээх, 11-р сургуулийн уншигч сонсогч хүүхдүүд пэйж групп тогтмол ажиллуулж байна. Бидэнд дараах бэрхшээлүүд тулгарсан. Үүнд 1-р нь ойлгон унших чадвар, дутмаг, захимаар ажиллах чадвар, сул, датагүй, ухаалаг утасгүй, хүүхэд бүртээ тулж ажиллах боломж байгуулсан. Сайн бацгаана уу? Би 11-р сургуулийн бага ангийн эцэг эхийн төлөөлөл. Одоо манай сургууль дээр үлгэрийн цаг гэсэн ийм үйл ажиллагааг зохион байгуулад 2-3 жил өнгөрч байна. Одоо энэ хугацаанд манай хүүхд яг өөрийнхөө хүүхдийн хүрээнд ярих юм бол үлгэрийн цаг одоо өдөрт 30 минутын хугацаатай анги болгон зохион байгуулдаг юм байлээ. Одоо тэр энэ үйл ажиллагааг зохион байгуулснаар манай хүүхдэд гарсан өөрчлөлт гэх юм бол үлгэрээ эхлээд уншаад тэрнийхээ дагуу асуулт бэлдээд тэгээ хариулдаг байгаа. Өөрөө тэндээсээ одоо юу сурсан бэ гэхээр асуулт ямар асуултыг хүүхдүүдэд тавих уу гэдгийг мэддэг болсон. Мөн тэр үлгэрийн агуулгыг аягүй сайн ярьдаг болсон. Энээс гадна одоо өөрийгөө чөлөөтэй бусдад илэрхийлж чаддаг ийм давуу талуудтай болсон. Сайн байцгаана уу? Хэлэн сумын 11-р сургуулийн 4-ийн байнгын сурагч Ихэмаа байна. Манай сургуулийн багш нарын хэрэгжүүлж буй үлгэрийн цаг арга зүйн бид нар ангидаа өдөр бүр хэрэгжүүлдэг. Хэрэгжүүлснээр үлгэрээ сонсож, үлгэрээсээ асуулт зохион үлгэрээ илүү сайн ойлгодог болсон. Энэ арга зүйг хэрэгжүүлж буй багш нартай баярлалаа. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. 11-р сургуулийн 1-ийн байнгын багш Уран Хаач байна. Сонсоод ойлгох, ойлгосноо ярих чадварыг үлгэрийн цаг арга зүйгээр хөгжүүлэх ажлын хүрээнд ангидаа 5 дахь өдөр болгон үлгэрийн цаг сонсох арга зүй зохион байгуулдаг. За энэхүү арга зүйг 1-2 дугаар ангийн хувьд ярил эхлээд хүүхдүүд маань үлгэрээ сонсно. Дараа нь үлгэрийн үйл явдлыг зургаар илэрхийлнэ. 3-т нь зургийн үйл явдлыг дараалалд оруулна гэсэн 3 чиглэлээр зохион байгуулдаг. За энэхүү үйл ажиллагаагаа тогтмол зохион байгуулснаар сурагчдын ихтер ажиллах чадвар, ойлгон унших, өөрийгөө илэрхийлэн ярих чадвар нэмэгдэж боловсрол шинжлэх ухааны түвшин тогтоох шалгалтанд манай анги 82% үнэлэгдсэн байгаа. Энэхүү үйл ажиллагаагаа цаашид тогтмол зохион байгуулах бодолтой байна. Энэхүү үйл ажиллагааныхаа ерөнхий дүгнэлтийг танилцуулъя. Хувь хүний амжилтаас хамт олонний амжилт шалтгаалж байдаг учраас хүүхэд бүрийн ухамсартай оролцоог нэмэгдүүлэх нь багш хүний зайлшгүй эрхэм үүргийн нэг билээ. Хүүхэд бүрийн хүлээж авах, буцаагаад хариу үйлдэл үзүүлэх чадамж нь өөр байдаг. Иймд бага насны хүүхдийн онцлогт тохирсон үлгэрийн цаг арга зүйг сонгож, сонсоод ойлгох чадварыг асуулт зохиолгон илрүүлж хөгжүүлж байгаа нь багш хүний арга зүйн чадвар юм аа.